Улсад 2020 онд хүүхдийн төлөө сан байгуулагдаж өнгөрсөн онд энэ сангийн хөрөнгийг зарцуулах хяналт тавих журам батлагдсан. Журмаар хүүхдэд зориулсан бүтээн байгуулалт болоод амжилт гаргасан хүүхдүүдэд дэмжлэг үзүүлэх нь. За энэ хүрээнд Монгол Улсын ерөнхий сайд Оюун Урдан олон улсад болоод мөн одоо төв дэлхийн тэмцээнд амжилт гаргасан хүүхдүүдэд хүүхдийн төлөө сангаас мөнгөн шагнал болон мөн одоо батламжийг гартуулж өглөө. Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод зохио байгуулагдсан Crescendo буюу өсвөрийн хөгжимчдийн олон улсын уралдаан. Ливан улсын Бейрут хотод зохион байгуулагдсан жудо бүхийн өсвөр залуучуудын АЗТВ-ийн тэмцээн зэрэг олон улсын тэмцээн уралдаанд түүхэн амжилт гаргасан 30 хүүхдэд мөнгөн шагнал гартууллаа. Би хобби сургуулийн 4 сангийн сурагч Эмисүү байна. Би Нью-Йоркт Crescendo гэдэг өсвөр насны олон улсын уралдаанд 2-р байрлалч маш их баяртай байна. Тэгээд мөн гавья дагш наран цэцэрлэг багштай маш их баяртай. Би тэмцээнд ороход надад их гоё санагдсан. Тэгээд найзуудтайгаа багштайгаа хамт явахад их гоё байсан. Тэгээд би дахиж хүшээ амжилт гаргахыг хичээнэ. Crescendo 2022 гэдэг улсын хөгжимчдийн уралдаанд оролцоод бүгдээрээ 1-2-р байрыг аваад ирсэн байгаа. Тэгээд Йорктод очиж Карнеги хоол яг ингээд аяа тоглоод бүгдээ яг ингээд амжилттай ахиулсаад ирсэндээ бид бүгдээ аваа баяртай байгаа. Саяхан Филиппин улсад болсон АЗТВ-ийн аварга шалгуулах шатрын тэмцээнд манай улсын тамирчид амжилт гаргасан. Ирэх 8 дугаар сард болох Шри-Ланк улсын Коломбо хотод сурагчдын АЗТВ-ийн аварга шалгуулах тэмцээн, 9-р сард Гүржулан Румын улсад өсвөрийн шатарчдын дэлхийн аварга шалгуулах тэмцээн болох юм а. Тиймээс томоохон тэмцээний бэлтгэлээ хэдийнэ хийгээд эхэлсэн гэж өсвөрийн шатарчид хэлж байлаа.